Миний хань. Миний нөхөр мөнгөлөг байх албагүй. Мэдлэг боловсрол нь өндөр байх ч шаардлагагүй. Царай бие нь төгс байгаад хэрэггүй. Цалин хөлс нь хэд байх нь хамаагүй. Өнгөлөг бас өөртөө арчаатай. Өрх гэрээ тэргүүлэх чадвартай. Ханаа халамжлах сэтгэлтэй. Хамаатан садандаа элэгтэй. Илүүд шунаж тэнүүчилдэггүй. Эхнэрээ хуурч завхайрдаггүй. Архин толгоогоо мэдүүлэхгүй. Алдрайхан үрсээ өнчрүүлэхгүй. Амьдралын ухаанд суралцсан асуудлаа шийдэж мэддэг. Яриа хөөрөө сайтай, ярилцаж ойлголцож чаддаг. Босгосон амьдралдаа хамтдаа зүтгэж, батлуулсан гэрлэлтээ үүрт хамгаалж, бүдрэхэд гараас минь хизээж тавихгүй. Бүсгүй заяаг минь бүтэн байлгах эр хүнийг л удмаар нь шинжиж, ухаанаар нь таньж, урагтаа бүртгэж, удмыг нь төрүүлж, үхлэл салгаж чадах үүрдийн ханаараа сонгох нь чухлаа.